Мартагдсан дууг сэргээх, өсвөр залуу үеийн хэдэд зааж сургах, сурталчдын танилцуулах зорилготойгоор энэхүү Говсүмбэр аймгийн Магтан дуудын хэмээх дууны урдаа маань зохион байгуулагдж байгаа үү? Энэхүү дууны урдаанд оролцож байгаа орхоор бүрдсэн гэрсэн нийт авиаснуудаа бүгдээрээ амжилт хүсье сайхан алдарташья. Ингээд энэхүү урдааныг алдан ёсоор нээж өгөх үү гэмээ. Бабсаа баймгийн иргэн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга халагтай оюун билэгний тайзнаа өрж байна. Сайн байна уу? Та бүхэнд Монгол Улс тухайн хөтөлбөрт хүрсэн түүхт 93 жилийн баярын мэндийг хүргье. За, энэхүү ойг тохиолдуулан Хавсамбар аймгаа Магтан бичиж алдаршуулнд олсон энэ дууг одоо олон нийтэд сурталчлах, за мартагдсан дууг сэргээх, урын санган баяжуулах, за ирээдүйн хавч үед өвлүүлэн үлдэх зорилгоор энэхүү анги магтсан дууны уралдааныг Хавсамбар аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал санаачлан Боржгон чуулгатайгаа хамтран анх удаа зохион байгуулж байгаа маа. За тэгээд энэхүү уралдаанаа ер нь бид цаашид боломжтой болгон зохион байгуулахаар ингээд төлөвлөж байгаа. За тэгээд энэ уралдаанд оролцож байгаа нийт авиацнуудтай амжилт хүсэж уралдааныг нээслийг мэдгийе. Oh,
Oh.
Сүүлгін сәрін қосуңғы байын қарын ұқта кіме
Акнаас түнтэн оқырам. Осыл оқырға, ерінгі тұрэтсан, Орынғынарын шиве
Thank you.
Thank you.
хамтаныхаа зорилгыг дахин танилцуулъя. Монгол улс тусгаар дохиндлаа донхсны түүх 93 жилийн ойг тохиолдуулан Хөвсөнбөр аймгийн Мактан дуусан Алдаршуулсан дууг олон нийт иргэдэд таниулах Бурын сан баяжуулах Мартагдсан дуугийн сэргийг өсвөр залуу үеийнхэнд зааж сургах сурчтан таниулах зорилготойгоор Хөвсөнбөр аймгийн Мактан дуулын дууны явагдаа маань энэхүү амжилттай зохион байгуулагдлаа. Зохион байгуулсан Хөвсөнбөр аймгийн эрдэд өргөжлийн хорд дуу Чимборчин чуулгийн хамт олондоо бүгдээрээ баярлан залбирсан аа гэдгийг. Ингээд байснаа тэмцээний шүүе уусан эхэн хүмүүдэд шүүгчлээ өрж байна. Мөн Хөвсөнбөр аймгийн эрдэд өргөжлийн хордын нарийн бичгийн дарга гадагтай оюун гэдгийг байснаа өрж байна. Оролцож шагнал байруулалт орсон оролцогчдоо та бүхэнд одоо танилцуулж байна. Уралдааны тусгай байранд 40.4 оноогоор Хөвсөнбөр аймгийн Сүмбэр Сумбаас оролцсон билгүүн шалгарсан байна. Баяр хүргэе. Чойрын богд нэр сагнуудаа оролцсон билгүүн дээрээ баяр хүргэе. Билгүүн. Шагдэд болсон чуулгийн захирлаа хамгийн сүүлийн төрийн ажилтнаг сэнд шиг гацуулж байна. Баяр хүргэе. Уралдааны бурамдгаар байранд шивээ гомсомоос оролцсон 41.1 оноогоор гадын нүд шиг өөдөө нутаг хэмээх сайхан шинэ уран бүтээлээр оролцсон даваа нэмийн төр бовтоо. Баяр хүргэе. Сегодня на речи дорогой, у меня как-то живет. За. Ортаны хоир туар вэнд, тэрчинный гаруны доло оногор, мана орцышна маш нэри, аруны нэри чатта оногор зырүрте вэн, маш өндөр өрсөлдөөнтэй оролцсон маш ур чадвартай дуулсан гэдэг нь эндээс харагдаж байна. 41.7 оноогоор 2-р байранд мөн Чойрын богд хэмээх сайхан дууг дуулсан Батүнцээ. Баяр хүргэе. За бид нар бүгдээ тэргүүн байранд орсон хүний өргөнчлөлийг үйлч танилцуулъя. Монгол улс тусгай дохиндлоо тунхсны түүх 93 жилийн ойг тохиолдуулан аймаг орон нутгийн алдаршуулсан дууг олон нийтэд таниулах, урын сан баяжуулах, мартагдсан дууг сэргээх зорилгоор зохион байгуулсан Хөвсөнбөр аймгийн Мактан дууны уралдаанд амжилттай оролцож тэргүүн байр эзэлсэн тул өргөмжлөлийн мөнгөн шагналаар шагнав. Борчин түмний минь хараар тэнгэр хэмэр өөдөө байгаа. Хөвсөнбөр аймгийн эрдэнэ өргөжлийн хурлын дарга Батцам 2017 оны 11-р сарын 24-ний өдөр гэсэн байна. Энэхүү өргөмжлөлийн эзнээр 41.9 оноогоор мөн Чойрын богд дууг дуулсан Ууган Баатар. Баяр хүргэе. Энэхүү уралдааны хамгийн анхны уралдаанаа манай сэргүүн дооны шагналаар дуусгасан байна. Ууган Баатар. Flip your man and shake it a change. You can lie like a dog, sing like a cat. Let's jitterbug, man.